Squad. Өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай, залуу хүн байж, өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай. Юу вэ? Новш минь, одоо хоёулаа бааталдаж эхлэе. Чамайг надад ялагдсан дараа аян зарлан төрөө хүүдээ амьдрал бэлэглэе. Чамд зориулж хэдэн юм хэлье, сэтгэлээ бэлдээрэй жоохон хортой шүү. Гэхдээ та нар худлаа гэж битгий бодоорой, нэлээ үнэний ортой шүү. Чи бол хэн нэгний гадуур тавигдах ёстой байсан 50-аас гişээс амар үнэр чинь инстагийн цавиас бас ам хавиас. Надтай бааталдаад яах вэ? Чи намайг угаасаа шаахгүй шүү дээ. Лил Пума чамайг харвал ингэж шаана. Йоо наа царай чинь ингэж шаадаггүй шүү дээ. Сая хуруутахад би үнэхээр аимшигтай заваан хэртэй хуруу харлаа. Чамтай баатал хиймээргүй би өрсөлдөгчөө сонгоод ийшээ хуруу харлаа. Йоо Моника, чи чинь эерэг илүү ийм илүү. Э ёстой марцсан шаач миний өрсөлдөгч энэ илүү. Тэнгэрийн ишгээр чи надтай бааталдах аз олдож байна. Чамтай үнэхээр шаамар гэнэ. Өө payback чи холдож байна. Сайн 0 орсон арай л өмхий байлээ, битгий олон нийтийн газар бааж. Ахан тамхилчаа тэр чи түр энэ бацаантай шааж. Яа, босноо. За, тэмүүлэл байлаа. За, Төрөөгийн эхний раундыг хамтдаа сонсоцгооё. Уучлаарай пизда минь, би өнөөдөр урмыг чи углана. Түүрэл төмөр дүрэлзсэн хипхопыг би цурманд оруулна. Утгагүй дүү бусдын чихэнд гологдоогүй эсрэгээр нийцсэн. Чамшиг гарууд үрдсэн учир Төрөө энэ чи тесрэхээр шийдсэн. За хүмүүсээ, ээр бүхэн яаж өөрийгөө дүвээлгэдгийг сонсъё. Чи өнөөдөр үнэлэгдэх сноб байж болох ч би маргааш нөгөөдөр ялзарсан энэ урлаг чи үгүйлэгдэх бонсъё. Аа. Би толгой цохихоор ирсэн юм. Даанч дүүрэн сууг байна. Хайр түүнийг мөрсөн учраас сааж үгэн сурсан. Манч хүний үрс сад хаанч явсан унган яаж хүрэхийн дархан түүний панч уран урхан. Чи чинь арай овоо газар үзээд байгаа юм биш үү те? Өмнө KFC, одоо Мандуу хаус. Тэнэг пизда KFC оронгуутаа халуун ус бас мантуу авсан. Өчигдөр чиний хошного нилээн умбалцсан байхаа. Тэмүүлэл тасгаар бензтэй худлаа гэвэл өмдийн шувтал яг одоо өмсцэн байгаа. 2024 хикик бороо шиг асгана. Би чамайг ороогоо татна. Замын зай, хамын лай, амны бай, ламын банд болохоор амиа хороогоо чацмын. Охин таарвал нухыг гэдэг. Пүнкер харвал ухъя гэдэг. Цагдаа харвал бухъя гэдэг. Underground Dirty South намайг тийч бурхан гэдэг. Би чамайг хөнглөнө. Тэгээ дараа нь хүндрэн. Дахиж жингүүдэл сонсохгүй гэж амлавал би чамайг хүндлэе. Төрөө бол солиотой нийгэр панчаар амирлаж флоуэр гэгээрлийн төвшөнд хүрсэн бод садва. Оноол тараад бие орхиод мөрсөн түүний хөгшин сүнс нь хойд талгаараа. Хасах нэг хэмжээ заасан чиний скиллийн өндөр дутна. Бүбөө эмээнэр чамайг байнга хийнэ. Өдөр тутам. За би одоо чам шиг зан заяа. Энэ хүртэл явсан чинь ад свис дамна. Надад чамд хэлэх ганцхан үг байна. Гац свис дамна. Төрөө бол тусдаа зүйл лалруудаас ангид төвшин. KFC-д баатал болоход чи анх удаа цадаж удсан. Эрүү нүр хил амны асуудалдаа сонсдог артист нь 290 168. Гацаа пизда артист болвол нэр нь 128. Чамшиг гарууд олширсон учир түүхийн хуудас шалаар нэг түүний амьдрал 0 болно. Хүүхдийн цуг нь шатаахад. Дахилдаа дуулж явахад нь түүний бадган нуудад харьдаг. Тэр хоёр сайхан хүүхэдтэй гэвч ганцхан удаа тавьсан. Төрөө бол уур хилэн үзэн ядалт хүн чанараас буглаанаас төрсөн. Харин тэр аз бас ёндоо суглаанаас төрсөн. Би чамайг цаглан, цэглэн пал шиг, эхлэн гал шиг, чамайг эзлэн мал шиг, дэлхийн тал шиг, хэнцхэн нас шиг, элгийн алман чи бол тэнцэн басган өнөөдөр чиний эцсийн амьсгал. За, Төрөө байлаа. За, ингээд тэмүүллийн хоёр дахь раундыг хамтдаа сонсоцгооё. Йоо ёо. Гацаа гэж яаж юм. Би яа гацдаг. Гэхдээ чам шиг гар дээр бол шууд хаздаг. Энэ гэрээсээ гарах болгондоо юмыг яаж мэдэхгүйд өгзгөргүй үнэртэй ус цацдаг. Яаж ялагдаж байгаа ч ийм царай гаргаж чаддаг өнөө би чамаар заалгуулъя. Хэрвээ чи флагийн оронд байсан бол хэлэх үг чинь өөр арга үлдсэнгүй шаалгуулъя. Би чам шиг бааталд орох гэж Мигагийн үгсийг үнсээгүй. Танаа бид хоёр яг адилхан чамайг хүсээгүй. Гэрийг чинь үнэхээр аз жаргалтай амьдарч чадна хэрвээ чамайг хаяад нүүх юм бол. Хипхоп бид нар солиорч байхаар чи зүгээр Моника шиг онгоноо цодлог хүүхэн бол. Чи надтай бааталтад хэрэггүй. Хэрэггүй л өөрийгөө эцээн. Учир нь би чамайг мөнхөд шаана. Учир нь би чи харин чи цэцээ. Отгон мөнх та хоёр юу хийж байгаа? Та хоёр алиалагч шиг харагдаж байна. Яг л боо аглуу хоёр. Энэ өстой яагаад тийм тэнэг байгаа гэвэл аав ээж хоёр нь төрсөн ах дүү хоёр. Миний хэлсэн үг хүмүүсийн зүрхийг холгодог. Сониноос эдний аав ээж хоёр нь цагаан сараар хоорондоо золгодог. Түүнийг багад нь асрамжийн газар тоогоогүй. Тийм болохоор үрчлүүлэх газар хайгаагүй. Аргаа бараад нохойтой баардардах гэсэн боловч нохойны эзэнд өгөх мөнгө байгаагүй. Зүгээр дээ. Удахгүй Моника сургуулаа төгсөөд чам шиг ийм мал пиздакуудыг эмчилнэ. Их хуцаад байхын гөлөгчин дургүй үргээд чамайг payback-тэй нийлүүлээд энэ гинжилнэ. За тэмүүлэл байлаа. Халуухан байх шүү guys. За Төрөөг сонсъё. Миний үгшин гацаагүй бол тэр ширэлцэн үсээ Апро гэдэг пизда бараг шаах шахсан шүү. Битгий түүнийг шоолоод бай. Худлаа ч гэсэн дэмжиж байвал бүгдийнхийг нь сааж өгнө шүү. Хүншгүй пиздагийн сүнс нь амбаартахад зайлна. Гэрийнх нь зургийг нь жааслаад амбаар нь зална. Сайн рэпер болъё гэвэл миний раймыг ломбарднаас асуу. Үнэн үгс үнэтэй хамнаас бараг алт. Тиймээс би бол амбардан залуу. Оо. Ажил явдлын чинь суудал дүүрэн хоосон зайгаар чинь ирээдүйд болох тоглолт шиг. Ингээд бодоход чи бол цагаан сар хэн ч ирээгүй хоосон золголт шиг. Андерграунд гэрлгүй ертөнцийн төлөөлөл би бүтэн бавдаг босоо шаадаг ганц нь. Тэмүүлэл бол авьяастай пизда нүдэн татна боовоо саахтаж гацна. Бааталд оръё гэж буруу сонголт хийсэн. Сэтгэггүйгцэн л би өрөвдөх юм да. Аав чи энэ бичлэгийг үзээд эцэндээ юу гин гэж за төрсөн биш өргөмөл юм да. Чамд хоёр сонголт байна. Эхнийх нь би чамайг ээр үдээр чинь нэмээд бүр түгдэртэл чинь шаана. Хоёр дахь сонголт би чамайг өрөвдөөд байна. Хоёулаа нийлээд эдэр та бүгдэнтэй шаах уу? Тэр дандаа урд байдаг. Жунгаан нутгийн түүхэнд мөргөнө. Үргүү дээр нь бяргуу зурвасга хичээж хичээж хүүхэд өргөнө. Үүлийн л үрдээ пизда наттай тар цуг нэр зүүхэд өргөнө. Баатал дуусахад би чамайг сүнсийн хипхопын үлдэгдэл шүүгэн төлгөнө. Бурхан хүнийг зурсан гэвэл чи зураг биш нооргоно. Би та нарыг өртөөчл шаагаад гараад явхад хүмүүс энэ газрыг морг гэнэ. Би бол underground rockstar инээ чанаа чам шиг шамрахгүйгээр чи яг Android hotspot 1-ээс 8-тай пас шиг амархан байлаа. Йоо. За guys, үнэхээр халуухан байлаа. Make some noise. За нөхөрсөг баатал манай хоёр гараа бариар үнэхээр халуухан байлаа. За ингээд энэ ч бас G ах ирсэн байна. Make some noise for Big G. Woo! Season 2-оор уулзацгаая. Ее. Нэг чимээ гаргая. Бааталсан бүх хүмүүстээ баярлалаа. Өөрөөрөө бай. Мөрөөрөө бай..